Үзэгч та бүхэн амгалан гэрээ. За, цагийн үр төлбөрийн зочны ярилцлагаар үргэлжилж байна. За, энэ удаа татварын зарим хуульд өөрчлөлт оруулахтай холбоотой асуудлыг хөндөж зочинтой ярилцсан. За, ярилцлагад сангийн дэд сайд Булган Туяа оролцож байна. За, улсын хурлын хувьд 2016 оны улсын төсөвт тодтгол хийхтэй холбогдуулан татварын зарим хуульд нэмэлт өөрчлөлт оруулах нь зөв эсэх, татварын зарим одоо хувь хэмжээг нэмэгдүүлэх нь зөв эсэх талаар хэлэлцэж байгаа юм а. За, одоогоор холбогдох байнгын хороодын хуралдаанаар яригдаад байна. Тэгэхээр засгийн газрын хувьд ер нь одоо татварын зарим хувь хэмжээг нэмэгдүүлэх бодит шаардлага үндслэлийг юутай илүү холбож авч үзэж байна. За, улсын төсөв тодтгол хийхтэй холбоотойгоор зайлшгүй татварын бас бодлогыг зарим талаар эргэж авч үзэх бодит шаардлага байна гэсэн үг. Тэгэхээр 2016 оны одоо төсвийн гүйцэтгэлийн байдлаар сангийн сайд, за дээрэс нэмээд Монгол банкны ерөнхийлөгчийн зүгээсээс өнөөдрийн одоо Монголын санхүүгийн нөхцөл байдлын талаар бас мэдээ мэдээлэлүүд бас хэлээ. Тэр өнөөдөр Монгол улсын эдийн засаг бол үнэхээр бас амаргүй нөхцөл байдалтай байна. Энэ оны одоо эцсэр гэдэг жихад гүйцэтгэлийг харахад 2 их найд оршин төөргөөр Монгол улсын төсөв бол тасалдахаар харагдчихэ. Сүүлийн хэдэн жилд бол жил болгон ерөнхийдөө 1 их найд оршин төөргөөр төсвийг алдангатаар баталж ирсэн. Харамсалтай нь энэ жилийн хувьд бол төсвийн орлого бол төлөвлөсөн хэмжээнд бол байгаагүй. Төсвийн зардал бол харин эсэргээрээ бол нэмэгдсэн байж байгаа. Төсвөөс гадуур нэлээд олон төсөл хөтөлбөрүүдийг засгийн газрын зүгээс санаачлаад, за 2016 оны 2 сараас ахвалоо 6 сарын хооронд сайн хашаа, сайн оюутан, сайн хувьцаа хэмтэл 4-5 төслийг хэрэгжүүлэхэд жишээлбэл 500 гаруй тэрбум төгрөгийн засгийн газрын бондыг гаргаад жишээл хэрэгжүүлсэн байж байгаа. Гэхмэтчлэн засгийн өнөөдөр төсвөөс гадуур энэ олон санхүүжилтүүдийг төсвөдөр аваад тооцоод өнөөдөр аваад үцхэр Монгол улсын төсөв өнөөдөр одоо 2 их найд орчим төгрөгөөр тасалдах нэ гэдэг ийм дүр зураг харагдчихэ. Тэгэхээр бид нөгөөдөр нэг талаараа төсвийнхаа өнөөдөр орлогыг яаж нэмэгдүүлэх вэ? Төсвийнхаа зарлагыг яаж өнөөдөр бид нар багасгах вэ гэдэг энэ одоо асуулыг 2016 оны төсвийн тодтголд оруулж ирэхгүй бол 2017 оноос ахвалаад бид нар Чингис бондын 500 сая одоо долларын иргэн төлөлт гэхмэтчлэн одоо томоохон өнөөдөр одоо санхүүгийн бол дарамтууд бол төсвдөр орж ирэх нэ. Тийм болохоор өнөөдөр одоо төсвийн орлогыг нэмэгдүүлэх үүднээс зарим нэг өнөөдөр татварыг нэмэгдүүлэх асуудлыг, за зарим нэг нь 2019 оноос хэрэгжих ёстой байсан. Жишээл алтны алтмал ашигласны одоо татвар хэмжлэн энэ татваруудыг наашин татъя гэдэг асуудлуудыг бас ярьж байгаа. А засгийн газрын тооцооноор бол яг ямар төрлийн татваруудыг хэд хэдэн хуваар нэмэгдүүлэх боломж байна гэж тооцоо гаргаж байна. Ингэснээр одоо төсвийн орлого бас хэдэн тэрбум төгрөгөөр нэмэгдэх болцоо бүрдэв. Тэгэхээр 2016 оны төсвийн тодтголыг өргөн барихтай холбогдуулан хэд хэдийн татварыг бол нэмэхээр бол оруулж ирсэн байж байгаа. Засгийн газрын зүгээс хувь хүний орлогын албан татвартны 2.5 саяас дээш орлоготой орлогын одоо төвшин дээр нь бол 25% татвар ногдуулахар, за хадгаламжийн хүүдээр өнөөдөр татвар ногдуулахар, за арх тамих өнөөдөр автомашины онцгой албан татварыг мөн нэмэгдүүлэхээр, за алтны хувьд бол 2.5% өнөөдөр ашигтмалтмал ашигласны татвар бол төлдөг байж байгаа. Энэ нь нэг бол 2019 оноос бусад ашигтмалтай одоо тэнцэтгэж 5% болох ёстой байсан. За, энэ нь нэг бол одоо наашин татаж 2017 оноос энэ нь нэг одоо 5% болгож татварыг нэмэгдүүлээ гэсэн ийм саналыг бас оруулж ирсэн байж байгаа. За, үйл хөдлөх хөрөнгийн татвар бол өнөөдөр одоо объект дээр, үйлдвэрлэлийн объект, офисын объект дээр байдаг бол орон сууц дээр бол өнөөдрийн хууль тогтоомжийн хүрээнд бол хамаардаггүй байж байгаа. Тэгэхээр 150 метр квадратаас дээш өнөөдөр энэ орон сууцны дээр бол үйл хөдлөх хөрөнгийн татврыг бол оруулж ирье. За, энэ дээр тооцохтой жишээлбэл 200 метр квадрат байлаа гэхэд 50 метр квадрат дээр нь тухайн үеийн зах зээлийн одоо ханшийг тооцоод 0.3% тооцож өнөөдөр одоо үл хөдлөхөрийн татварыг бас нэмж оруулж ирье гэдэг. Тэгэхээр эдгээр татваруудыг өнөөдөр нэмснээр жирийн одоо дундаж ирэгдэд бол нөлөөлөх нөлөөлөл нь бол харьцангуй бага. Өнөөдөр жишээлбэл 165,000 орчим орон сууцнаас өнөөдөр 2.6% нь 150 метр квадратаас дээш байна гэсэн. Гэр хорооллын байдаг, цусланд байдаг өнөөдөр 150-аас дээш метр квадрат одоо хаус гэж ярьдаг энэ байшингууд бол өнөөдөр энэнд хамрагдахгүй. Үл хөдлөх хөрөнгийн тухай хуулиар бол орон сууц гэдэг нь дэд бүтцэд бүрэн холбогдсон байх ёстой гэсэн энэ зүйл залтын дагуу бол өнөөдөр төвийн орон сууцнууд ер нь бол энэнд хамрагданаа гэж бас ойлгож болох хэрэгтэй. 900 хүн амын орлогын албан татварын хувьд л өнөөдөр одоо 900 мянга гаруй өнөөдөр цалин авдаг хөдөлмөр эрхэлдэг хүмүүс байж байгаа. Эндээс нэг 1.6% нь өнөөдөр 2.5 саяас дээш ийм орлоготой одоо хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүс байна. За, эндээс бид нар нэг хүн амын орлогын албан татварын нэмэгдүүлснээр бид нар 40 орчим тэрбум төгрөг өнөөдөр төсөвт одоо нэмэгдэж орж ирэх нэ. Мэдээж эндээс бол өнөөдөр засгийн газар тодорхой хэмжээний хэмэлтүүдийг бол зайлшгүй хийх хэрэгтэй. Энэ дээр бол бид нар нэлээд олон хэмэлтийн
одоо хийхээр бол засгийн газарт төсөвтийн тодтолд бол оруулж өгсөн байж байгаа. А дээрэс нэмээд мэдээж өнөөдөр Монгол Улсын эдийн засгийг одоо түлхэж болох томоохон төсөл хөтөлбөрүүдийг оюутлогоо, таван толгоо цахилгаан станц, таван толгоо төмөр зам гэх мэтчлэн энэ томоохон төсөл хөтөлбөрүүдийг бас дэмжиж ажиллахаар ингэжээж өнөөдөр одоо бүхэл дарамтыг өнөөдөр эдийн засгийн энэ хүнд байдлыг татвар төлөгчдийн нуруунд дээр, ард түмний нуруунд дээр биш мөн томоохон төсөл хөтөлбөрөөр бид нар бас дэмжиж авъя гэсэн ийм одоо төсвийн тодтолыг оруулж ирсэн байж. Эрх мэдэгчтэй Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн Монголын мэдээ сувгийн цагийн үр хөтөлбөрийн зочны ярилцлагыг хүргэлээ. За энэ удаагийн ярилцлагад сангийн дэд сайд Булган Туяа оролцож татврын зарим хуульд өөрчлөлт оруулахтай холбоотой асуудлаар ярилцлаа.